За, сайн зэрэг нарын гишүүдийн өргөн барьсан төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг үзэл баримтлалын хүрээнд дэмжиж байгаамаа. Тэгээд тэдэнд тодруулах зүйлүүд байгаа юм. За, өнөөдөр төрийн болон орон нутгийн өмчийн үйлдвэрийн газрууд яг бодит байдал дээрээ төрийн байгууллага, одоо төрийн захиргааны байгууллага шиг болчихсон. Бүх томилгоо нь одоо яг тэр нам дагаж, улс төр дагаж, улс төрийн албан тушаалтан дагаж хийгддэг болсон. Энэ хууль одоо яг өргөн баригдаж шийдэгдсэнээр энэ дээр яг бодит шийдвэрүүд гаргаж чадах уу? Сая олон гишүүд давтагдаж асуугдж байна. Засаглалын гээд засаглалын менежментийг сайжруулах, засаглалыг сайжруулах, за ТУЗ байна. За хараат бус гээд байж байна. Эд нарыг одоо яг сонгон шалгаруулах тэр оруулж ирэх системийг нь одоо маш сайн хуульчилж яг тийм системтэй болохгүй бол ерөнхийдөө найран дундаа л явж ирсэн гэсэн ийм л дүр зураг харагдаад байгаа. Тэгээд ямар нэгэн одоо улс төрийн сонгуулийн дараагаараа энэ систем одоо нэлээн донсолдог, бүх салбартаа ингээд халаа солигой хийгдээд ирдэг. Би өмнө ч гэсэн хэлж ирсэн. Тэр дарга, тэр сайд, тэр эрх бүхий албан тушаалтан энэ албан тушаал дээр өөр хүнийг зүтгүүлээд байна л гэдэг. Яг одоо тэр хилэмжээр нь явсаар байгаа л нөгөө нөхөр нь сонгогдоол гараад ирдэг. Тэгэхээр энэнээс бид бүхэн одоо бас энийг хараатуулах нь зүйтэй байгаамаа. За, төрийн өмчийн одоо бодлого зохицуулсан газраас хүн байх шиг байна. Нэг зүйл тодруулъя. Өнөөдрийн байдлаар төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээд одоо яг хэд байгаа юм бэ? Монгол улсын хэмжээнд. Сүүлийн 4 жилд хэдэн одоо төрийн өмчит болон энэ оролцоотой нэгжүүдийг хувьчилсан бэ? За, дараагийн асуултанд өргөө зочид буудал гэж нэг үлгэр домог шиг юм яригдаж 2 3 ч хүнээс болж ял авсан. Одоо энэ өргөө зочид буудлын бүртгэл яг хаана байна? Нийслэл дээрээ бүртгэлтэй байна уу? Төрийн өмчийн одоо хороон дээрээ бүртгэлтэй байгаа юу? Энэний маргаан хэрхэн шийдвэрлэгдэх вэ? Дараа нь тодруулъя. За, ажлын хэсэг хариулж эхлээд дараад нь хууль саргагч хариулъя. Энэ дөрийн 3 дугаар микрофон. За, Алтаншагай гишүүний асуултанд хариулъя. Төрийн өмчийн боловсруулалтын газрын хэлтсийн дарга Баяр-Эрдэнэ. За, өнөөдөр ер нь бол төрийн болон орон нутгийн өмчийн хуулиар төрийн өмчит хуулийн этгээд гэдэг ийм ерөнхий нэршил байгаа. За, үүн дотор бол төрийн байгууллага албан газар, за төрийн өмчит үйлдвэрийн газар, төрийн өмчит компани, за мөн орон нутаг ороод явж байгаа. Тэгээд мэргэсэн эмнэлэг, нэгдсэн эмнэлэг, за сургууль, боловсролын байгууллагууд гэсэн ерөнхий ийм ангилал байгаа. За, өнөөдөр бол нийт одоо улсын хэмжээнд нэг 6000 гаруй ийм одоо төрийн өмчит хуулийн этгээд үйл ажиллагаа явуулж байна. За, эдгээр байгууллагууд бол аж ахуйн байгууллагуудаас ахуулаад сумын одоо төвд байгаа клуб, номын сангийн бие даасан ийм одоо төрийн өмчит хуулийн этгээдүүд байгаамаа. За, энэ дотроо бол төрийн өмчит, орон нутгийн өмчит энэ үйлдвэрийн газар гэдэг тусдаа ангилал байгаа. За, энэ ангилал бол дотроо улсын төсөвт аж ахуйн тооцоот гэсэн ийм хоёр ангилалтай. За, өнөөдөр төрийн өмчит улсын төсөвт үйлдвэрийн газар бол нэг 44 үйлдвэрийн газар байна улсын төсөвт. За, энэ улсын төсөвт үйлдвэрийн газрууд бол их дээд сургуулиуд, за шинжлэх ухааны чиглэлийн байгууллагууд байгаа. За, аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар бол 18 байгаа. За, энэ дотор Эрдэнэт үйлдвэр, Монрос, авто тээврийн үндэсний төв, геологийн судалгаа шинжилгээний төв, зам тээврийн хөгжлийн төв эд нар гэдэг ингээд ийм төртэй гэрээлэх замаар ажил үйлчилгээ явуулж байгаа ийм байгууллагууд байгаа. За, улсын төсөвт үйлдвэрийн газрууд бол төсвийн их усүртэй явж байгаа гэдгийг бол онцолж хэлье. Тэгээд аж ахуйн тооцоот үйлдвэрийн газар, улсын төсөвт үйлдвэрийн газар хоёулаа нийлээд энэ төрийн өмчит үйлдвэрийн газар гэдэг ийм ангилалд орно. За, өргөө зочид буудлын асуудал бол нийслэлийн цэвэр одоо өмчийн газрын асуудал. 1999 онд төрөөс орон нутаг руу шилжүүлсэн нэлээдгүй их хөрөнгө дотор одоо жижиг таван толгой компани хувьцаанаас эхлүүлээд олон хөрөнгө дотор бол энэ өргөө зочид буудлын асуудал бол нийслэл рүү шилжсэн байдаг юм билээ. Тэгээд энэ бол нийслэлийн өмчийн газрын одоо мэдэлд байгаа. Энэ талаар яг тодорхой бол бас мэдээлэл олгоно. За, тодруулж асуу, дараад нь хууль саргагч хариулъя. Хариулт авчдаг. Сайн шүүнээс хариулт авч. За, сайн зэрэг хариулъя. За, ер нь бол нөгөө онолын бөгөөд хууль зүйн талаасаа ч тэр за бусад улсуудын сайн жишгээс ярихад төрийн нийтийн эрх зүйн этгээд гэж байдаг. Энд одоо үндсэндээ ингээд. Яам, тамгын газар, агентлагаасаа эхлээд энэ ажлын албатай байгууллагууд бол хамаарч байгаа. За, төрийн хувийн эрх зүйн этгээд гэдэг. Энд нь бол үндсэндээ компани нөхөрлөл байх боломжтой. Гэтэл өнөөдөр төрийн өмчит үйлдвэрийн газар гэдэг ийм ангилал байгаа. Энэ нь ороод ирдэг. Энэ нь бас дотроо төсөвт болон одоо бас өөр өөрийгөө аж ахуйн тооцоо үйлдвэрийн байдлаар ингээд зохицуулаад явж байгаа, ингээд засаглалын хувьд ойлгомжгүй юм байна. Тэгээ одоогийн байдлаар бол ингээд Монгол Кувейтийн байгаль хамгаалах төв, за аялал жуулчлалын хөгжлийн төв, за геологийн судалгаа шинжилгээний төв, Монгол кино нэгтгэл, за барилгын хөгжлийн төв, авто тээврийн үндэсний төв, эрчим хүчний эдийн засгийн хүрээлэн, за Эрдэнэт үйлдвэр, И Монголиа академи зэрэг ингээд төрийн өмчит үйлдвэрийн газрууд ингээд байж байгаа. Энийг цаашдаа ер нь одоо хуулийн этгээдийн засаглал талаасаа нэг бол компани хэлбэрт, нөгөө талдаа. За. Зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Мөнгөнцогийн Гавхүлгийн урилгаар Хэнтий аймгийн Социал Демократ Монголын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүлэгчид улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордон талаар танилцж байна. Манай зүүн бүсээс сонгогдсон гишүүн Отгонбаяр гишүүн, Соронзонболд гишүүн, Ганхөдөг гишүүд бас зочидтойгоо хамт бас төрийн ордны үйл ажиллагаатай танилцж байна. Та бүхэндээ ажилд нь амжилт, амьдралд нь эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Цоглог бүсгүйчүүд харагдаж байна манай бүсгүйчүүд. За, Ган Алтаншагай гишүүн тодруулъя. За тайлбаруудыг авлаа. Тэгээд энэ төрийн өмчтэй холбоотой бас түрүүн гишүүд чинь 2 3 хууль давхцаж орж ирж байгаа. Тэгээ гол концепц нь бол энэ төр хувийн хэвшилтэй өрсөлдөхгүй гэсэн энэ бодлого яг энэ гурван хуулийн дотор нэгтгэхэд орж ирээсэй гэж хууль санаачлагчаас хүсэж байна. За, дараачийнх нь яг хуу энэ төрд нөлөө бүхий этгээдүүд гэдэг байгаа. Төрд ажиллачаад тэгээд нэг алавтай юм шиг баахан юм руу хуруу дүрж хувьчилж авдаг, хулгай хийдэг. Энэ байдлыг бодлоо яаж таслан зогсоох ёстой юм? Ёс зүйн хувьд одоо энэ хаана энэ хуулин дээр орших ёстой юм? Тэр хувинтай л холбоотой асуудал баг. Тэгээд ийм одоо хэдэн жил дамнасан шүүх хуулийн байгууллага одоо маргаан үүсгэчихсэн. Тэгээд төр нь буцаагаад одоо гурван шатны шүүхийн шийдвэр гараад өмчөө буцааж авах гэхээр өгдөггүй, өгөхгүй гээд одоо уулзаад байдаг. Энэ заваан юмыг одоо энэ төрийн өмчөө орооч гэсэн одоо бас нэхэмжил гаргаж төр. За, Сайнзориг гишүүн хариулъя. Тий. Алтаншагай гишүүнтэй санал нэг байна. Тэгээд түрүүн бас яг нэг хариултыг хэлье гэж бодсон. Манай энэ хуулийн этгээдийн засаглал хэлбэр талаас алдагдуулаад байгаа юмнуудыг бас өмнө нь бол энэ бүртгэлийн багц хуулийг батлахдаа үйл ажиллагааны чиглэлүүд буюу боловсролын үйл ажиллагаа, эрүүл мэндийн үйл ажиллагааны чиглэлийг явж хуулийн этгээдийн хэлбэр гэж хуульчлаад баахан компаниуд төрийн байгууллагуудын засаглалыг алдуулсан. Тэгээ энийг 18 онд бас одоо Бямбацогт даргаыг сайд байх үеийн бас хууль буюу бүртгэлийн багц хуулийг боловсруулж бас зассан л даа. Тэгэл одоо хүртэл гажиг нь одоо ингээл үлдчихэл яваад байгаа маа. Тэгээд ерөн зүгээр цаашдаа энэ өмч өвчлөлийг ингэж үнэгүйдүүлж биш. Тодорхой эсвэл өмчийг авсан тохиолдолд одоо бас энэ хуулийн дагуу байхын наслыг одоо шийдэхийн тулд энэ төрийн өмчийн багц хууль явж байгаа. Ерөн зүгээр одоо бас илт одоо шударгаар юм уу? Ерөн зүгээр төрийн өмч компанийн хувьцааг олон нийтэд биржээр санал болгох байдлаар л энэ өмч өвчлөлүүд ер нь цаашдаа зөв зохистой явах ёстой маа. За, манай бусад хөдлөх хөрөнгүүдийн асуудлыг ч гэсэн одоо манай Номинчимэг гишүүний асуудал дээр. За, Саруул сайхны Цэнгүүн гишүүн асуултаа асууя.